Маргааш. Маргааш энэ ямар сонсдож байна? Магад танд шинэ өдөр, шинэ өнгө сонсдоно уу? Мартсаныг санах, үлдсэнийг бүтээх маргааш гэдэг яруу өдөр. Тэгвэл мандтугай. Эгэл шүлэгч би тугайг нь хэлье. Эрхэм нөхөр та урааг нь хашхир. Энэ зун маань лоозонд дуртай юм. Эсэргэн үеэл би мандтугай гэнэ. Өнөөдрийн залгамжлагч нь маргааш билээ. Өндрийн залгамжлагч нь намайг хэлнэ. Өргөний залгамжлагч нь гэж нарийныг хэлнэ. Өөрийн залгамжлагч гэж үр хүүхдээ хэлье. Үр хүүхэд гэж эл биеийн минь тасархай. Үйл явдал алдар нэрний минь хэлтэрхий. Үзэж туулсан жаргал зовлонгийн минь үргэлжлэл болж нэгэн охин мэндэлсэн юм. Цэнгэлээр дулихан энэ баргар өдрүүдэд цэцэнд нь магтуулж тэнэгтэн зүхүүлж торон цаана замхрах нэр юугийн минь зүүсэн тохойн чинээ охиноо би Хулан гэж нэрлэсэн. Эмээлт морин гатлаагүй хонгор шар цөлийн элсэн долгион дунд од зурах шиг дүүлж ирмэг хумбан туураараа говийн судсыг ханаж эрдэнэ болсон усыг нь олж хүртдэг амьтан. Салхинаас бусад нь унаагүй атар онгон зоондоо сансрын одыг тоолсон дэнсний суман судалтай сартай хонгор духандаа самбай шингэн хөхөлтэй сажлаа зөөлөн алхахдаа ч санаж сэрэхийн аястай. Байгалийн эрх чөлөөг унаган хоншоортой зууж барын арьсан говьд унахдаа тэмцэж төрсөн. Гуламжит энэ гөрөөсний домог болсон нэрийг учир мэдэхгүй нялхсын зүүн чихэнд шивнэхдээ. Алтан говийн хулан шиг эрх дураараа явахгүй ч аав шигээ ингэж элдэв дээдэс дарлуулж атомын энэ зуунд Ромын боол шиг бөхийх ардын бор тавилангаас алхам урагшлаг гэсэн юм. Тэгэхдээ миний охин гэдэг миний бие учраас тэрэг унаж торго өмсөж мандлаа ч гэсэн тэнэг өсөж тэнэж өлсөж гандлаа ч гэсэн тэмцэж зорьсон чигээс минь өөр зүгт явж болохгүй. Аз жаргалгүй энэ хар бор тавилангаас маань алхам урагшлахдаа ардаа мартаж болохгүй. Ард гэдэг энэ даруй боловч эрэлтгэх хөрснөөс анх ургаснаа хаа ч хэзээ ч мартаж болохгүй. Уян сэргэг бие чинь өдөр цагаар цэцэглэж, уран тицианы зурсан өнгөт дагин шиг мандавч, зүрх судсанд чинь ядуу ардын цус зүүд мөрөөдөл биеийг мартах эрх байхгүй. Халиу булган дээлд хааны гүнж шиг булхаж, хар тэрэгний суудалд хайвж дайвж явсан ч халуун хүйтэн хоёрт хувцастай хувцасгүй явсан хазгай мөрийн эцгийгээ марайж чи болохгүй. Эцэг чинь хэдийгээр хазгай мөрий ч гэлээ. Элэг зүрхний тэмүүлэл хазгай мөрий байгаагүй. Эхээс анх төрөхдөө хазгай мөрий байгаагүй. Эрдэм бүтээл хоёрт эрүүл мэндээ өгсөн юм. Хаврын хавсарганд чи Орос Монголоор харааж хамар амаа таглаад оцойж ярвайх хэрэггүй. Хайр хяслын дундуур ээж бид хоёр чинь халх нутгийн шороон дунд үнсэлдэн баярлаж явсан юм. Зүймэл царсан шалтай хан ордон шиг өрөөнд зүйл зүйлийн цэцгэс цонхон дээр яриалгахдаа зөвдүү ядуу бид хөлсний байр булаалдаж зүүрмэглэн чичирч чамайг хөхүүлж суусныг бодоорой. Тэгэхдээ охин минь чи эрх дураараа цэнгэ. Тэнгэрээр нисэж тэнгисээр хөвж зугаал. Уран цагаан туфель дээр ээрээл адил бүжгэл усан болор жүнзэнд алтан сархад залгил. Согт, инээ, уйл харин хувцсаа бүү тайл. Солиор, алиар, цуур харин улсаа бүү муул. Амтлах сайхныг амтлаж, эдлэх сайхныг эдэл. Алтхан биеэ жаргааж хэрэгтэй бол бас зовоо. Эл биеийн минь тасархай хуруунд чинээхэн чамайг эрх чөлөөт эрхэн хулан хүүхэн таныг энэ хэсэг газар дээр эзэн хүн шиг яваг гэж эцэг эх хоёр чинь хатуу ширүүнийг нь үүрсэн юм. Яруу найрагч байлаа гэд аав чинь энэ газраар явган мацаж өсснөөс авт хүсэг унаагүй. Ял зэмлэл гэдэг сүүдэр шиг дагаж байснаас янчаа мөнгөний хэрээр ч ууж ханаж үзээгүй. 20 хэдтэй ээжид чинь гоёлын туфель олох гэж холын зам туулж дархан хотын дэлгүүрт Орос хүнийг царайчилж хаалгыг нь сахиж зогсоод олж чадалгүй буцсан нь. Ганц.. ганц бус шүү, хүү минь. Хэдий тийм боловч өөрийнхөө энэ үеийг хитэн чиний үзэх өнөр баян цагаар дуудлагын эдлэл шиг хэзээ ч би солихгүй. Дутуу хатуу ч гэсэн цаг үедээ хайртай би. Ховор буурай ч билээ миний энэ цаг үе. Хорвоогийн гүн ухааныг алд биед минь хүртээж 20 хэдхэн насанд минь авьяас алдар шагнаж хор эм хоёрыг хайр гамгүй амсуулсан юм. Дутуу дулим ч гэсэн шүлэгчийн жаргал эдлүүлж, дугуй хөлтэй ч гэсэн цэвэр монгол хүүхний дур сэтгэлийн сайханд хүүхэд адил эрхлүүлж, дуутай минь цуг шороот гудамжаар алхуулсан юм. Аав чинь энэ үедээ хайртай байлаа. Алдаг оног эрх чөлөөндөө хайртай байлаа. Амьдрал тасраагүй боловч ээжид чинь хайртай байлаа. Архи ном үзэг хуландаан хайртай байлаа. Эргэн хулан та миний маргааш мөн. Ирээдүйд алхлах миний хөл минь мөн. Их хаалгыг нь татах миний гар минь мөн. Ийм учраас маргааш гэдэг цоо шинэ бүхэн мандтугай гэж би бичье.